Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Мэргэд лаборатори сургуулийн багш Эд Уламсран өнөөдөр хүн орчны 3 дугаар ангийн хичээл орно. Хичээлийн бэлтгэл сурах бичээг дэвтэр харандаа үзгээ гаргаарай. Сурах бичгийн 60-61 дугаар хуудсанд өнөөдрийн үзэх сэдэв болон дасгал даалгавар байгаа. Сар өдрөө тавиад хичээлдээ ороорой. Орчноо ажиглаж судлаа бүлэг сэдэв. Өнөөдрийн хичээлийн сэдэв бид бүгдэд хамаатай. Дараах зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Хэний анги вэ? Миний анги, манай анги, бидний анги гэж нэрлэж болно. Яагаад миний анги, яагаад манай анги, бидний анги гэж нэрлэж болж байгаа? Ялгаа нь юу юм бол эргцүүлэн бодоорой. Дараагийн зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Хүүхдүүд хаана тоглож байна вэ? Ойд засан дээр гулгаж тоглож байна. Энд зөвхөн би тоглож болно. Эсвэл бүх хүүхдүүд очиж тоглож болно. Яагаад зөвхөн би очиж тоглож болно гэж бодож байна вэ? Эсвэл яагаад бүх хүүхдүүд тоглож болно гэж бодож байна вэ? Өөртөө эргцүүлэн бодоорой хүүхдүүдээ. Миний тоглоомууд чамд ямар тоглоом байдаг вэ? Чи ямар тоглоомоор тоглох дуртай вэ? Дараах тоглоомууд чамд байдгүй. Зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Эдгээр тоглоомуудаас чамд аль нь байдаг вэ? Чи хинтэйгээ тоглодог вэ? Ах эгч дүү нартайгаа, гэр бүлийнхэнтэйгээ. Яагаад чиний тоглоомоор бусад бүх хүүхдүүд тоглож болохгүй вэ? Бусдын зүйлд зөвшөөрлгүй гар хүрч болохгүй. Тоглоом бол чиний өөрийн өмч учраас чамаас зөвшөөрөл авч тоглох хэрэгтэй. Ингэж бодож байгаа хүүхдүүд багштайгаа санал нийлж байна уу? Миний арчилдаг ургамал. Гэртээ ямар ургамал тарьдаг вэ хүүхдүүдээ? Ургамлаа хэр арчилдаг вэ? Дараах зургийг ажиглаарай. Чиний тарьдаг ургамал байна уу? Танай гэртний арчилдаг ургамал байна уу? Танай гэрүүдийнхэн болон чи ямар ургамлыг илүү хайрлаж арчилж ургуулдаг вэ? Малын бэлчээр. Мал хөдөөхээр тал бэлчдэг. За малын бэлчээрийн тухай миний хүүхдүүд юу гэж бодож байна вэ? Дараах зургийг ажиглаарай. Зурагт хаана ямар улиралд мал идээшилж байна вэ? Тал хээр газар бод богмал идээшилж байна. Багштайгаа санал нийлж гэнэ хүүхдүүдээ. Дараагийн зургийг ажиглаарай. Богмал хаана идээшилж байна вэ? Өндөр ууластай нутагт богмал бичирлэж байна. Багштайгаа
санал нийлж байна уу хүүхдүүдээ? Эдгээр малын бэлчээрт зөвхөн манай мал бэлчдэг гэж ойлгож болох болов уу? Эсвэл эдгээр бэлчээрт энд амьдардаг бүх малчдын мал бэлчээрлэж болно гэж ойлгож болох болов уу? Миний хүүхдүүд юу гэж бодож байна вэ? Өөртөө эргцүүлэн бодоорой. Манай хашаа. Хүүхдүүдээ та нар юунд амьдардаг вэ? Нийтийн орон сууц байранд амьдардаг уу? Хувийн хашаа байшинд амьдардаг уу? Дараах зургийг ажиглаарай. Хувийн хаус, хувийн орон сууц байна. Энэ бол тухайн гэр бүлийн амьдардаг өмч. Дараагийн зургийг ажиглаарай. Хувийн хашаа байшин байна. Хашааныхаа дотор талын орчинг маш олон цэцэг ургамал тарьж эко орчин бүрдүүлсэн гэр бүл байна. Энэ бол тухайн гэр бүлийн өмч. Энд хашаанд тухайн гэр бүлийнхэн л амьдардаг гэж багш нь ойлгож байна. Талбай. Урангай аймагт ямар талбай байдаг вэ? Мэдгүй хүүхдүүдээ дараагийн зургийг харцгаая. Аюуш шаатрын өшөө байна. Аюуш баатрын талбай. Энд бүх хүмүүс зорчдог. Би очиж олно. Бид бүгдээрээ очиж олно. Бүх хүмүүс энд очиж болно. Бүх хүмүүс очиж болно гэж хэлж байгааг миний хүүхдүүд анзаарч ойлгоорой. Дараагийн зургийг ажиглая. Урангай аймгийн төв талбай. Энд би болон бид бүх хүмүүс очиж болно. Энд багш нь энд бүх хүмүүс энэ талбай дээр очиж болно гэж хэлж байгааг анзаараарай. Чи бас юу гэж бодож байна вэ? Миний тоглоомууд. Чамд ямар тоглоом байдаг вэ? Чи ямар тоглоомоор тоглох дуртай вэ? Дараах тоглоомууд чамд байдаг уу? Зургийг ажиглаарай хүүхдүүдээ. Эдгээр тоглоомуудаас чамд аль нь байдаг вэ? Чи хинтэйгээ тоглодог вэ? Ах эгч дүү нартайгаа, гэр бүлийнхэнтэйгээ. Яагаад чиний тоглоомоор бусад бүх хүүхдүүд тоглож болохгүй вэ? Бусдын зүйлд зөвшөөрөлгүй гар хүрч болохгүй. Тоглоом бол чиний өөрийн өмч учраас чамаас зөвшөөрөл авч тоглох хэрэгтэй. Автобусны буудал. Автобус бол нийтийн тээвэр. За дараагийн зургийг ажиглая. Автобусаар бүх хүн зорчдог. Нийтийн тээвэр. Би болон бид бүх хүмүүс очдог. Багштайгаа санал дэлж гэнэ хүүхдүүдээ. Дараагийн зургийг ажиглая. Автобусны буудал. Автобусны буудлаар бид бүх хүмүүс үйлчлүүлдэг. Бүх хүмүүс үйлчилж болно. За дараагийнхаа даалгаврыг үзье. За миний тоглоом. Цөмөрөө ялхан тэмдэглэе. Миний тоглоомоор хэн тоглож болдог вэ? Ялхан тэмдэглэе. Дараагийн зургийг ажиглаарай. Аль бүхэнд байдаг шагаан наадгай. Шагаан наадгаагаар би болон манай гэрийнхэн тоглодог. Бид болон бүх хүмүүс тоглодог. Энэ хоёрын аль нь вэ гэдгийг ялган тэмдэглэе. Сурах үеийн 60-61 дугаар хуудсанд
Энэ дасгал байгаа сурах өчгөрөөгөө хараарай хүүхдүүдээ. Би болон манай гэр бүлийнхэн тоглолдог гэж бодож байгаа нь дараах нүдэнд сурах өчгтэй харандаагаараа зөв тэмдэглээрэй. Бид болон бүх хүмүүс тоглолдог гэж бодож байгаа хүүхдүүд мөн сурах өчгтэй харандаагаараа зөв тэмдэглээрэй. Манай гэрийн ургамлыг хэн арчилдаг вэ? Ялхан тэмдэглэе. Зургийг ажиглаарай. Танай гэрийн ургамлыг би болон манай гэрийнхээ арчилдаг. Бид болон бүх хүмүүс арчилдаг. Мөн сурах өчгийнхаа 64 хуудсан дээр зөв гэж бодож байгаагаа даахын дөрвөлжнүүдэнд харандаагаар тэмдэглээрэй. За зөв гэж бодож байгаагаа мөн сурах өчгтэй цол дээр дөрвөлжнүүдэнд харандаагаараа зөв тэмдэглээрэй. Манай хашаа. За мөн цөмөр ялхан тэмдэглэе. Дараах зургийг харъя. Би болон манай гэрхэн хэрэгэлдэг. Бид болон бүх хүмүүс хэрэгэлдэг. Зөв гэж бодож байгаагаа мөн сурах өчгтэй харандаагаараа зөв тэмдэглээрэй. Гудамж талбайг ялхан тэмдэглэе. Дараах зургийг харъя. Урангаа аймгийн төв талбай. Би болон манай гэрийнхэн зочдог, хэрэгэлдэг. Бид болон бүх хүмүүс хэрэгэлдэг. Зөв гэж бодож байгаагаа мөн харандаагаар тэмдэглээрэй. Миний зүнхийг хэн хэрэглэж болохыг ялхан тэмдэглэе. Зургийг харъя. Би болон манай гэрийнхэн хэрэгэлдэг. Бид болон бүх хүмүүс хэрэгэлдэг. Зөв гэж бодож байгаагаа мөн сурах өчгтэй харандаагаараа зөв тэмдэглээрэй. Автобусны буудлаар хэн зорчдог болохыг ялхан тэмдэглэе. Зургийг ажиглая. Би болон манай гэрийнхэн зорчдог. Бид болон бүх хүмүүс зорчдог. Зөв гэж бодож байгаагаа сурах өчгтэй зөв тэмдэглээрэй. Өөрийн бодлоо бичээрэй хүүхдүүдээ. Яагаад би болон манай гэрийнхэн хэрэгэлдэг гэж бодсон бэ? Яагаад бид болон бүх хүмүүс хэрэгэлдэг гэж бодсон бэ? Өөртөө тунгаан бодоод дэвтэртээ тэмдэглээрэй хүүхдүүдээ. Дээрх даалгавруудыг би болон манай гэрийнхэн хэрэгэлдэг, бид болон бүх хүмүүс хэрэгэлдэг гэж бодож байгаагаар ялхан бичээрэй хүүхдүүдээ. Бид өнөөдрийн хичээлээр юу мэдэж авснаа дүүнэн ярилцъя.